Сайн мэцэн заа та бүхэндээ таавк мэд чинь. За ингээд дижитал хөгжмийн сургуулийн төв болон таавк төсөгийн юм хамтран та бүхэндээ хөгжмийн онлайн хичээлүүдийг цуврал болон хүрж байгаа хүлээ. За ингээд манай хөгжмийн онлайн хичээлийн хамгийн цоо шинэхэн нэгэн сизон эхэлж байна. Энэ бол 3 дахь сизон. За энэхүү сизонөр бид нар хос эг шиг буюу интервал мөн аккорд буюу 3 хоолой мөн семт аккорд буюу 4 хоолой мөн скейл болон өрг гэсэн зүйлүүдийг энэхүү удирдлаараа та бүхэн сурах болно. За ингээд хичээл орсон. Өнөөдөр хичээл бол интервал. За интервал гэдэг нь юу вэ гэхээр ерөнхийдөө хоёр хэсгийн хоорондох цайг хэмжиж байгаа зүйлийг интервал гэж нэрлэдэг. Жишээлбэл до ре гэдэг хоёр үнгийн зэрэг дарах юм бол үүнийг юу гэж дуурах вэ? До ре гэж хэлэхгүйгээр түүнийг до ре хоёр зэрэг дуурахаар үүнийг measure second гэж интервал дуурж байна гэж нэрлэх жишээний. Эсвэл до ми хоёр гэдэг хоёр үнг дуурах юм бол энийг measure third гэдэг интервал дуурж байна гэж нэрлэх. Тэрнээс до ми дуурж байна гэж хэлэхгүйгээр ямар интервал дуурж байна гэдгээр нь нэршиж явахыг интервал гэж нэрлэдэг. За тэгэхээр интервал сурсанараа бид нар нөгөө аккордын бүтцийг бүтээх, аккордуудыг бүтээх, севент аккордыг бүтээх, за мөн магадгүй скейл тоглоход энэ бүх интервалын мэдлэг бидэнд маш их хэрэг болох болно. Тэгэхээр интервалын хичээл хамгийн чухал хичээл юм шүү. За ингээд бүгдээрээ 13 ширхэг интервалын нэрийг мөн зай хоорондоо ямар байдаг вэ гэдгийг бүгдээрээ шинжилээ. Тэгэхээр ерөнхийдөө интервал гэдэг та бүхний ойлголтоо ямар нэг ихшгээс ямар нэг ихшгэд хүрэхтэй ямар зайнд бай түүгээр нь интервалыг нэрлэж явдаг. Жишээлбэл до ре хоёр хоорондоо бүтэн өнгөний зайтай байхад до ми 2 хоорондоо 2 бүтэн үнгийн зайтай. Тэгвэл до фа 2 хоорондоо 2.5 үнгийн зайтай ч гэдэг юм. Эсвэл до ре бимоль гэсэн үнг хоорондоо 0.5 үнгийн зайтай. Тэгвэл ми фа 2 хоорондоо хагас үнгийн зай буюу 0.5. Энэ зайнуудыг юу гэж нэрлэдэг вэ гэдгийг интервал гэдэг зүйлээр бүгдээ сурч байгаа. За ингээд интервалынхаа нэршлилүүдийг бүгдээ эхнээс нь сурцгаая. За хамгийн ихний интервал бол unison буюу яг хоёр адилхан дугуурж байгаа хоёр их шиг юм. Unison бол тик буюу ямар ч хөдөлгөөнгүй яг хоёр адилхан их шиг хоорондоо ямар ч зай хол ойр зай байхгүй яг адилхан гэсэн. Unisonийг тэмдэглэхдээ P1 гэж тэмдэглэдэг. За хоёр дахь интервал бол minor second буюу багасан секунд гэж одоо орс хэлэнд ярьдаг. Багасан секунд буюу minor second. Minor second нь ямар нэг их шигээс 0.5 тооны зайтай бөгөөд үүний тэмдэглэхдээ хас 2 гэж тэмдэглэдэг. За дараагийн интервал бол measure second буюу ихсэн секунд. Ихсэн секунд буюу measure second нь ямар нэгэн ихшгээс нэг бүтэн тооны зайтай байдаг. Нэг бүтэн ихшгийн зайтай байдаг гэсэн үг. Үүний тэмдэглэлтэй нэмэх 2 гэж тэмдэглэдэг. Яагаад нэмэхээр тэмдэглэж байгаа гэдэг нь measure гэдэг нь их гэсэн утгыг агуулдаг учраас нэмэх гэсэн тэмдэгтэй байгаа. А яагаад хасаар тэмдэглэж байгаа гэхээр minor гэдэг нь minimum буюу min гэсэн үгийн үндтэй учраас багасан гэсэн утгыг агуулж учраас хасаар тэмдэглэж байгаа. За дараагийн интервал бол minus third. Minus third нь ямар нэгэн ихшгээс дараагийн ихшг нь 1.5 тооны зайтай байх юм бол minus third-ийн интервал дуурж ийн гэсэн үг. Хоёр ихшгийн дуурхтаа хоорондоо 0.5 зайтай л дуурж байгаа юм бол тэр нь minus third дуурна гэсэн үг. За дараагийн интервал тэмдэглэгийн хийхдээ хасах 3-аар хийдэг. Дараагийн интервал бол measure third. Measure third нь бол ямар нэгэн ихшгээс 2 бүтэн ихшгийн зайтай 2 бүтэн тооны зайтай бөгөөд жишээ нь до ми 2 өнгө зэрэг дуурахад энэ minor measure third дуурж ийн гэсэн үг. За дараагийн интервал бол perfect four буюу 2.5 тооны зайтай 2 их шиг дуурна. Ямар нэгэн их шиг өөр нэг их шигтэй дуурахтай хоорондоо 2.5 тооны зайтай байх юм бол түүнийг perfect four гэж нэрлэдэг. За тэмдэглэлээ хийхдээ P4 гэж тэмдэглэнэ. За дараагийн интервал бол triton буюу augmented four эсвэл diminished fifth гэж нэрлэдэг. За triton нь болохоор ямар нэгэн ихшээс дараагийн ихшиг хүрэх зайда 3 бүтэн тооны зайтай байдаг. Хоёр ихшиг хоорондоо зурхтаа 3 бүтэн тооны зайтай байх юм бол түүнийг triton гэж нэрлэдэг. Triton augmented 4 эсвэл diminished 5 гэсэн тэмдэглэлтэй байдаг. За дараагийн интервал бол perfect fifth буюу 3.5 зайтай. Хоёр ихшиг дуурж байгаа юм бол түүнийг perfect fifth гэж нэрлэдэг. Perfect fifth буюу 3.5 зайг бид нэр тэмдэглэхдээ P5 гэж тэмдэглэдэг. За дараагийн интервал бол minor sixth буюу одоо багассан 6 гэж нэрлэдэг. Minor sixth нь бол одоо багас sixth гэж нэрлэдэг. Minor sixth нь бол 4 бүтэн өнгөний зай 4 бүтэн тооны зайтай бөгөөд үүний тэмдэглэхдээ хас 6 гэж тэмдэглэдэг. За дараагийн интервал бол measure sixth. Measure sixth буюу
ихсэн 6th ямар нэгэн өнгнөөс 4.5 тооны зайтай бөгөөд тэмдэглэгээ нэмэх 6 гэж тэмдэглэдэг. За дараагийн интер бол minor 7th буюу бага 7th гэж багсан 7th гэж нэрлэдэг. Minor 7th нь бол ямар нэгэн ихшгээс 5 тооны зайтай дугуурж байгаа 2 ихшг юм. Үүний тэмдэглэлтэй хастолоо гэж тэмдэглэдэг. За дараагийн интер бол major 7th буюу их 7th. За та ямар нэгэн ихшгээс 5.5 зайтай ихшиг дуурж байгаа юм бол үүнийг major 7th гэж нэрлэдэг бөгөөд тэмдэглэл нь нэмэх 7 гэж тэмдэглэдэг. За хамгийн сүүлийн интервал бол octave. Octave нь ямар нэгэн ихшгээс 6 бүтэн тооны зайтай дуурх бөгөөд үүний тэмдэглэлтэй 8-ын тоогоор тэмдэглэдэг. За тэгэхээр бүгдээ сая интервалынхаа ихшгүүдийг интервалынхаа зайнуудыг хэрхэн яаж нэрлэдэг вэ гэдэг бүгдээ мэдлээ. Тэгэхээр бүгд 13 ширхэг төрөл байгаа. Тэгэхээр 10 ширхэг 13 ширхэг интервал гэдэг гэсэн үг. За тэгэхээр интервал сурахад хамгийн чухал юм тоонууд маш чухал. Энэ алтан бичээд байгаа 2 3 4 5 гэсэн тоонууд маш чухал. Энэ тоонууд юуг илэрхийлдэг вэ гэхээр тухайн суур одоо интервал байгуулах гэж байгаа суур хэсгээс хэддэх өнгөвэй гэдэг энэ тоонууд илэрхийлдэг. Тэгэхээр хүмүүс юм маш их асуудаг зүйл жишээлбэл энэ хад аралтыг бид нөөд хэсэг нэрлэдэг. А эсвэргээрээ веб юм бол гэж бас нэрлэдэг. А энийг ин гармонизм гэж нэрлэдэг л дээ. Тэгэхээр доод из ре бимол, эсвэл энэ ред из ми бимол, эсвэл фад из сол бимол, а сол из ля бимол, ля из си бимол. Ямар тохиолдолд нь одоо дидтэй хэрэглээд байгаа, ямар тохиолдолд нь бимолтой хэрэглээд байгаа юм бэ гэдэг хүмүүс маш их энэ бас төөрөгддөг. Үнийг ин гармонизм гэж нэрлэдэг бөгөөд тэгэхээр энэ ямар тохиолдолд яг ингээд дидтэй ямар тохиолдолд ингээд бимолтой хэрэглэдэг нь одоо та бүхэндээ маш дэлгэрэнгүйгээр зааж өгч байна. Тэгэхээр та бүхэн маш анхааралтай үзээрэй гэж та бүхэндээ зөвлөх үү. За тэгэхээр тоонууд маш чухал гэж хэлсэн. Тэгэхээр бүгдээрээ маш амархан байх үднээс доо гэсэн нотоос 13 ширхэг интервал байгуулж үзье. Доо гэсэн нотоос 13 ширхэг интервал байгуулж үзье. За тэгвэл хамгийн ихний интервал юу вэ гэхээр minor second гэсэн интервал. Minor second-ийг яаж тэмдэглэдэг вэ гэхээр хасах 2 гэж тэмдэглэдэг. За одоо тэгвэл энийг бид нар юу гэж ойлгох вэ? Доогийн хас 2-ыг олно гэсэн үг. За тэгвэл хас 2-оос олохоос өмнө биднес юуг мэдэх ёстой вэ гэхээр доог бид нэгдүгээр ихшиг гэж үзнэ. За энэ маань доод уурж байна. Нэгдүгээр ихшиг. Тэгвэл доогийн хоёр дахь ихшигийг олох гэсэн үг. Доогоос хоёр дахь ихшиг нь юу вэ? 1 хоёр дахь ихшиг нь ре болж байна. За тэгвэл биднес одоо яг дээд талд ре гэдэг нотод уурч байна. За тэгвэл хасах 2 одоо энэ маань хоёр нот нь олсон мөртлөө одоо нэг юм юу олох вэ гэхэлээ энэ хасах 2 гэдэг чинь өөрөө хэдийн зай вэ гэдэг биднес олох хэрэгтэй болно. За тэгэхээр хасах 2 буюу minor second нь өөрөө 0.5-ын зайтай байдаг. 0.5. Тэгвэл доо ре 2 буюу одоо энэ хоёр их шиг 0.5-ын зайтай байж чадчих нүгүү юу гэдэг аягүй сонь асуулт болчихно. Тэгэхээр доо энэ шиг 0.5 ингээд нэг. Одоо бидэнд олсон энэ зүйл маань өөрөө болохоор 0.5 байж чадахгүй байна. Энэ маань өөрөө нэг бүтэн өнгөний зайтай байгаад байна гэсэн үг. Тэгэхээр бидээс энэ яаж энэ өнгийг 0.5 болох вэ гэсэн асуулт гараад байна. Тэгэхээр биднес доо доод гэж юм бол энэ яг хоёр адилхан нотыг өнгөн дээшээ доош болгочих гэдэг учраас энэ буруу болно. Тэгэхээр яах вэ гэхээр доогийн хоёр өнгө нь ре, а гэхдээ хасах хоёр болохын тулд ре гэдэг өнгийг биднес хаах сум доош буулгах болно. Тэгхийн тулд биднес ре бимол гэсэн өнгө хэрэг болно. За ингээд ре гэдэг өнгө маань доошлж байгаа учраас энэ доод гэж нэрлэхгүй ре бимол гэж нэрлэж байгаа. Яагаад доод гэж нэрлэхгүй байна гэдэг учраас доош нь өөрөө нэгдүгээр өнгө, а энэ ч интервалаа биднес олох хэвээр өнгө нь хоёр дахь өнгө нь бол гэдэг байгаад учраас ре болж байгаа. За ре-г олчихлоо бид нэс нөгөө хас 2 гэдэг интервал болохын тулд нөгөө ре маань өөрөө нэм 2-ын зайд буюу одоо нэг бүтэн өнгөний зайтай олчиход байгаа учраас хас 2 болж чадахгүй байгаа. Тэгэхээр хас 2-оо болгохын тулд бид нэс ре-гийн хурд бимодын тэмдэг тавьчих. Энэ ре-г өнгийн доошоо буулгаад 0.5 гэсэн зайл унгаж чинь гэсэн үг. Ингээд энэ маань хоорондоо хас 2-ын зайтай интервал болж дуурж байна гэсэн үг. Ингээд энэ хоорондоо энэ 2-ын зай 0.5 тооны зайтай болж дуурж байна гэсэн үг. За бидний дараагийн үүсэх интервал бол сая бид нар minor second гээд тухайн суур өнгнөөсө хоёр дахь өнгийг олоод тэр нь 0.5 байх хэвээр боيو. Ре олдоод ре-г бид нэр 0.5 руу буулгахын тулд бимолтой болгоод 0.5 руу буулгаад доод идэвш ре бимол гэж нэрлэлээ. За тэгвэл одоо хоёр дахь интервал юу вэ гэхээр за бид нар дандаа доогоос олж байгаа амархан байхын тулд доогоо тавьчих. За одоо тэгвэл доогийн бүгдээрээ нэмэх 2-ыг олё. Нэмэх 2. За тэгвэл эхлээд нэмэх гэдэг бид түр орхиод хоёр дахь нотоо эхлээд олчихъя. Доогоос доогоо 1 гэж үзээд хоёр дахь нь ре болно. За тэгвэл ре гэсэн нотоо тавьчихъя. За тэгвэл одоо доорын хоёр хоорондоо хэдийн зайтай байна гэхээр доо энэ хоёр хоорондоо 0.5, ингээд энэ хоёрын доо 1 бүтний зайтай байна. За ингээд энэ өөрөө
measure second гэсэн интервал болж ийн гэсэн үг. За дараагийн интервал бид нэр доого тавьчээ. Тэгээд доогоосоо хасах 3 гэдэг интервалыг боллоо. Хасах 3. Хасах 3 гэдгийнхаа бүгдээрээ хасах гэдэг нь өрхөөд 3 гэдэг нь бодох юм бол доогоосоо 3 нотыг олно. 1 2 3. Ми болж байна. Мигээ тавьчээ. За тэгвэл одоо доо ми 2 маань хоорондоо хэдийн зайтай байна гэдэг олъё. До дис бол до ре би мод бол 0.5, до ре 2 бол 2, а 1 бүтэн. Тэгээ до ишиг 1.5, до ми 2 бүтний зайтай байна. Тэгвэл бидний бол хасах 3 маань өөрөө 1.5-ын зайг олох хэвээр 1.5. Тэгэхэд бидэнд одоо олцсон нотор бол 2 бүтэн болчиход байна. Тэгэхээр яах вэ гэхээр мигээ бид нүнгийн доошлуулад 0.5-аар буулгах чинь. За бимолын тэмдэг тавьчихвал ми гэсэн үгөө бид нэ доошлуулад энэ хар даралт нар болгоод одоо энэ нотыг бид нар уншихтаа ми бимол боёо энэ хар даралт учраас доогоос 0.5 1 1.5 гээд хасах 3-ын интервал гарч ирж байгаа гэсэн үг. За дараагийнх нь доогийн нэмэх 3 болё. За тэгэхээр 3 гэдэг нотоо бид 3-ын тоо чухалчлаад доогоос 1 2 3 гэх юм бол ми болчихно. За нэмэх 3-ын интервал өөрөө хэд байх хэвээр гэхээр 1.5 байх. А 1 2 бүтэн байх хэвээр. За энэ чи би юугаа орхиовчих. 1.5. За энэ чи болохоор 2 бүтэн байх хэвээр. За 2 бүтний зай 0.5 1 1.5 2. За ингээд доми 2 гэсэн 2 өнгийг зэрэг дуурахад 2 бүтэн өнгийн зайтай интервал дуурж байгаа буюу measure choice дуурж байна. Үүнийг ихтэй эрс гэж нэрлэдэг. За дараа нь бид нарт доо. За доогоос бид нэр хасах 2 нэмэх 2 хасах 3 нэмэх 3 болцоо. Одоо дараагийн интервал юу вэ гэхээр perfect for буюу P4. За P4-ийг яаж болох вэ гэхээр дөрөлт өнгийг олно. Доо гэсэн нотноос дөрөлт өнгийг олно. 1 2 3 4 фа болж байна. За P perfect for ямар зайтай байх хэвээр гэхээр 2.5-ын зайтай байх хэвээр. За одоо бүгдээрээ зайг нь хэмжээ. Бидний фа гэсэн нот олцсон байгаа. Энэ хоёр хоорондоо 0.5 ингээд 1 1.5 2 2.5. За өөрөө шууд гарч ирж байна. Тэгэхээр энэ бол өөрөө зөв интервал байна гэсэн үг. За дараагийнх нь perfect for-ийн дараа байдаг интервал бол Triton. За Triton дотор хоёр төрөл байдаг. Энэ augment 4 болон diminish 5 гэж байдаг. За тэгэхээр ерөнхийдөө энэ хоёр хоёулангийн Triton гэж нэрлэдэг. За бүгдээрээ Triton-ыг augment 4-өөр нь олъё. Augment 4. За augment 4 гэдэг маань суур өмнөөс дөрөлт нотыг олоод түүнийгээ дээшлүүлэх гэсэн үг. За би тэгэхээр Triton гэдгийг түр арилгаад augment 4 болгочихье. Aug 4. Зя доогоос aug 4-ыг олъё. За доогоос дөрөлт нот 1 2 3 4 фа гарч ирж байна. Фа. Зя одоо augment 4 чинь өөрөө хэдийн зайтай байх хэвээр 3 бүтний зайтай байх хэвээр. За одоо харь хэмжээ бидний тод фа байгаа даа. Түрүүн P4 дээр энэ 2.5 гарц учраас энэ үгээс 3 байж чадахгүй байх гэсэн үг. Энэ хоёрын хооронд 2.5. Аав гэдэг нь ихсэн гэсэн утгыг илэрхийлдэг учраас одоо олдсон нь одоо бид нэр хаах сум дээшлүүлчихнэ. Ингэхээр фа дис буюу одоо энэ чи хадаалтан дээр чинь. За одоо доо энэ 2 0.5 1 1.5 2 2.5 3 болж байна. За ингээд 3 тооны зайтай интервал буюу augment 4 гэсэн интервал гарч ирж байна. За үүний бас яг эсрэгээр доогийн дим 5-ыг болъё. Дим 5. Багассан 5 гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ 5 бага учраас доогоос 5 нот болно. 1 2 3 4 5. Сойл гарч ирж байна. За одоо энэ чинь бүгдээрээ сойл гэж тавьчих. Сойл. За зайн хэд багстай вэ гэхээр бас айлхан 3 байх хэвээр. За augment 4 болон diminish 5 нь хоёулын цугт нэрлэлтэд triton гэж нэрлэдэг. Энэ хоёр хоёулаа ин гармонизм буюу нэг талаасаа дээшсэн 4 нөгөө талаасаа доошсон 5 байдаг. За тэгэхээр сойл. Хироин доо сойл хоёрын хоорондох зайг нэмчих юм бол 0.5 1 1.5 2 2.5 3 3.5 болчиход байна. Тэгэхэд биднес diminish 5 буюу 5 дугаар өргөө олцоод дим буюу багасах гэсэн утгатай. Тэгэхээр 5 дугаар өргөний доош нь буулгачих. Хаах тоонор. Тэгэх юм бол сойл нийшээ буугаад энэ хоёр адилхан болчихно. За triton гэдэг нь ямар утгатай гэхээр augment 4 эсвэл diminish 5 аль нэгээр нь байж болно гэсэн тохиолдолд triton гэдэг үгийг хэрэглэдэг гэсэн үг. Augment 4 гэх юм бол заавал 4 дугаар үргийн олгоод дээшлүүлдэг. А diminish 5 гэх юм бол заавал 5 дугаар үргийн ороод доошлуулдаг. А triton гэдгээр нэрлэх юм бол аль нэгээр хамаагүй хийж болно гэсэн үг. За дараагийн интервал доогоо тавьчих. За одоо сая бид нэр P4 triton үтдсэн. Энэ хоёрыг triton гэж үтдсэн. Одоо тэгэх юм бол P5 дутуу. Perfect fifth гэсэн үг. За P5 гэдэг нь ямар утгатай юм гэхээр
төгс тав дуурж байгаа учраас тав хөргийг нь олно. Доогосоо 1 2 3 4 5 сойл. За сойл болчихжээ. За P тав нь өөрөө 3.5-ын зай тавих хэвээр байна. 3.5. За одоо зайгаа хэмжээ. 0.5, 1, 1.5, 2, 2.5, 3, 3.5. Шууд сойл боё өөрөө шууд гарч ирж байна гэсэн үг. За тэгэхээр энэ болохоор доо сойл гэсэн хоёр өнгийг зэрэг дуурхад P тав гэсэн интервал дуурдаг гэсэн үг. За дараагийн интервал. За P5-ын дараагийн интервал бол хасах 6 буюу minor 6 одоо багасан 6 гэж нэрлэдэг. За энэ ташунд хэлэхэд орсоор баг секунд, x секунд, баг терц, их терц, кварт, за ихсэн кварт, багасан квинт, квинт одоо баг септим, баг x гэж нэрлэдэг шүү. Орсон нэрүүд нь хэрэгтэй бол. За minor 6 яаж дуурах вэ гэхээр зай 4 бүтний зайтай байх хэрэгтэй. За одоо 6 дахь хэсгийг нь олно гэсэн. Доогоос 6-ыг нь олъё. 1 2 3 4 5 6 ляв. За ляа дараа тавьчи. Одоо зай 4 байх хэрэгтэй. За харъя. 0.5. Энэ хоёр зэрэг учруул 0.5. Энэ хоёр зэрэг дуурал 1, 1.5, 2, 2.5, 3, 3.5, 4, 4.5 болчиход байна. Бидэнд юу хэрэгтэй нөхөд 4 хэрэгтэй байгаа. Тэгэхэд бидний соосон нот маань 4.5 болчиход байгаа учраас энэ нотоо бид нэр 4 руу унахын тулд 0.5-аар доошлуулна. За бимодын тэмдэг тавиад доошлуулчихна. За одоо ин гисэн тохиол до ля бимол гээд энэ хоёрыг дуурахад minor 6 гэсэн интервал дуурж ийн гэсэн үг. За дараагийнх доогийн нимх 6 болё. За 6 дахь хэсгээ олно. 1 2 3 4 5 6 ля. За тэгээд зай нь болохоор 4.5 байх хэвээр. За түрүүн бид нар хэмжээд үзэхэд ля бимол нь 4 байсан юм чинь одоо ля өөрөө 4.5 болчихно гэсэн үг. За дараагийнх нь доогийн хасах 7 болё. Доогоос 7 дахь их шиг 1 2 3 4 5 6 7 си гарч иж байна. За зай 5 байх хэвээр. Одоо зайгаа хэмжээ. 0.5, 1, 1.5, 2, 2.5, 3, 3.5, 4, 4.5, 5. За 5 бол үг нь энэ хар даралтын дээр байх хэрэгтэй. Тэгсэн чинь биднээс олсон их шиг маань C буюу энэ цагаан даралтын дээр ирж байгаа юм. Тэгэхээр одоо энийг биднээс нь хар даралт руу унахын тулд уртталт нь P-модын тэмдэг тавьчихна. За ингээд C P-мод. За дараагийнх нь measure 7. Measure 7 буюу одоо 7 дугаар үргэн олно. 1 2 3 4 5 6 7 шууд C. За тэгээд зайн 5.5 байх хэвээр. За өмнөх C бимол нь 5 байсан юм чи одоо энэ чинь хэмжилт хийх шаардлагагүй нөр өөрөө шууд 5.5 болно гэсэн үг. За ингээд хамгийн сүүлийн интервал буюу за энэ чинь юу нэ жоох яч. Догийн 8 буюу доогоос 8 дахь шиг болно. 1 2 3 4 5 6 7 8 буюу энэ чи хэмжээд авах шаардлагагүйгээр шууд 6 тооны зайтайгаар октав. За интервал гэж бол ийм амархан зүйл. Ямар нэгэн хоёр ихшигийн хоорондох зайг ингээд хооронд нь хэмжээл 0.5, 1, 1.5, 2, 2.5 гэж хэмжээд яваад байгаа зүйлийг интервал гэж нэрлэдэг. За одоо бүгд эрэ интервалаа дуурж үзье. За хамгийн ихний интервал minor second буюу баг секунд байна. До, ре бемоль. До, ре бемоль. За энэ бол баг секундын зай буюу minor second дуурж байна. За дараагийнх. Major second буюу их секунд. До ре 2. За дараагийн интервал minor third буюу баг терц. До болон ми бемоль дуурж байна. За дараагийн интервал major third буюу их терц. До болон ми дуурж байна. За дараагийн интервал perfect fa буюу quart. До fa 2 дуурна. За дараагийн интервал augmented fa буюу ихсэн quart. До fa дээр дуурж байна. За дараагийн интервал diminished fifth буюу багасан квинт. До соль бимол. Солийг доошлууллаа бимол боллоо. За үүнийг ин гармонизм гэж нэрлэдэг. За дараагийнх perfect fifth буюу квинт. За до болон соль дуурж байна. За дараагийнх нь minor sixth буюу баг sixth. Багсан sixth. За доогоос 6 дахь шиг 1 2 3 4 5 6. Гэтэ энэ маань багсна. За ингээд до ля бемоль дуурж байна.
За дараагийн интервал measure second. А measure sixth буюу ихсэн sixth. До ля дуурч байна. За дараагийн интервал minor seventh буюу багасан septim. 7 дахь их шиг багасна. 1 2 3 4 5 6 7 дахь их шиг нь доошлоо. До си бемоль. За дараагийн давхар их шиг бол major seventh буюу ихсэн septim. До си 2 дуурна. За хамгийн сүүлийн интервал до буюу октав. 8 их шиг нь за. Minor second, major second, minor third, major third, prolonged four, augmented four, prolonged fifth, minor sixth, major sixth, minor seventh, major seventh. Хоёр ихшийн хоорондох зайг хоёр ихшиг хоорондоо ямар зайтай дуурж байгааг тэмдэглэж байгаа зүйлсүүдийг интервал гэж нэрлэдэг. За одоо та бүхнээс нэг асуулт асууя. Би ингэж дуургвал энэ ямар интервал дуурах вэ? Ми фа 2 ямар интервал дуурах вэ? Энэ хоёр хоорондоо ямар ихшгийн ямар тооны зайтай байна? Дундлаа хар даралт байхгүй учраас энэ хоёр хоорондоо 0.5-ын 5-ын зайтай хоёр ихшиг зэрэг дуурж байна. Үүнийг юу гэж нэрлэх вэ? За тэгэхээр бүгдээ өнөөдөр интервал нэршлүүдэ болон хоорондоо зайнууд нь ямар байдгаа. За тэгээд төгөл дөрөөн дээр тоглоод яаж сонсогддог гэдэг нь бүгдээ үзлээ. Одоо тэгвэл бүгдээ нэг жижигхэн тасгал ажиллаа. Та бүхэн надад бодоод энийг хэлж өгөөрэй. За жишээлбэл би энэ чи рекс нот тавиад доор нь нэмэх 3 гэж тавьчихэ. За энэ ямар утгатай вэ гэхээр рекс нотны нэмэх 3 гэсэн интервалыг болно. За нэмэх 3 өөрөө ямар зайтай байдг вэ гэдэг нь бидээ одоо та бүхэн шипи болго тавьчихэ. Нэмэх 3 бол 2 бүтэн тооны зайтай байдаг. За энийг бодоод олж байгаарай. За дараагийн холх интервал бол фа гэсэн нот. За фагаас бүгдээрээ хасах 3 гэсэн интервал олё. Хасах 3 гэсэн интервал бол 1.5-ын зайтай байдаг. За фагаас 1.5-ын зайтах өнгийг олно л гэсэн үг. За дараагийн бүгдээрээ сойлын хасах зураг олё. За дараа нь мигийн P5-ыг олё. За энд хасах зураг маань өөрөө хэдийн зайтай байдаг вэ гэдгийг та бүхэн бас бодоод болоорой. Одоо P5 бас хэдийн зайтай байдаг вэ гэдгийг бас бодоод болоорой. За эхний хоёр дээр бол би шипиг нөгсөн 2 бүтэн тооны зайтай, энэ 1 бүтэн хагас тооны зайтай байдаг. За энэ нь болохоор ямар зайтай байх вэ? Энэ бас ямар зайтай байх вэ? За та бүхэн бодож олж чадсан болоо чадаагүй болоо. Захтай чадчих уу чадаагүй чи анхны ойролцоогоор юусэн орлож үтсэн байх гэж найдаж байна. За одоо бүгдээрээ хамт хийгээд үзье. За энэ бол ре нот буюу одоо энэ ч байгаа нот. Ре нотны нэмэх 3-ыг олно. Нэмэх 3 гэдэг нь өөрөө 2 бүтэн тооны зайтай. За тэгвэл бүгдээрээ бодъё. Регэс ийшээ бол 0.5, ийшээ бол 1, ингэвэл 1.5, энэ ч 2 болж байна. За энэнийг олохтаа хамгийн энгийн бас нэг арга нь юу вэ гэхээр 3 дахь шиг ихлэ олчихно. 3-ын тоо байгаа учраас 3 дахь ихлэ олчихно. Регэсээ 3 дахь олчихно. 1 2 3 фа бай. За одоо фа гэсэн нотоо олцоод бид нэр энэ фа гэсэн нот регэс нот маань өөрөө 2 бүтэн тооны зайтай байж чадчихна уу юу гэдэг шалгана. За ре редис бол хоорондоо 0.5. Ре ми 2 бол 1 бүтэн тооны зайтай. Ре фа болохоор 1.5. Яагаад 1.5 болж байгаа юм хэрэг энэ нөгөө хар даралт байхгүй. Энэ хоёр хоорондоо 0.5-аар өсөж байгаа гэсэн үг. За тэгэх юм бол 0.5 1 1.5. За тэгэхээр ре фа 2 бол 1.5 буюу 2 руу хүрэхгүй байна. Тэгвэл яаж энэнийг 2 болгох вэ? Тэгэхээр ууршилт нь диц тавьчихна. За ингээ фа гэсэн үг мань хагас үнд ичлээд 2.2 гэсэн бүтэн өнгө рүү орж ийн гэсэн үг. За тэгвэл одоо фагийн хасах 3-ыг олъё. Фагаасаа эхлээд хамгийн амархан арга нь 3 дахь нотыг олчихно. Фага 1 гэж үзээд 1 2 3 хийе олчихно. За тэгвэл фал яг хоёр хоорондоо 1.5-ын зайтай байх хэвээр. За тийм байж чадчих нэггүй үзье. Фа энэ хоёр хоорондоо 0.5, ингээд 1, ингээд 1.5, энэ чинь 2 болчихлоо боёо. Даваад гарчлаа. Түүд энийг яаж доошлуулах вэ? Тэгэхээр лягийнхаа уртлалт нь бимолын тэмдэг тавьчихна. Тэнгүүд энэ ля бимол болоод энэ хар даралтуулчихна. Яагаад солидж болохгүй байгаа юм бэ гэж хүмүүс бодож иж магадгүй. Яагаад солидж биш ля бимол гэдэг юм. Яагаад гэвэл фагийнхаа хувьд 3 дахь нотын ол гэсэн учраас 1 2 3 дахь нь ля болчоод ля маань даваад байгаа учраас лягийн уртлалт нь бимол тавьж байгаа учраас энийг солид диз гэж тэмдэглэхгүй. Хэрвээ солид диз гэсэн бол магадгүй энэнийг хоёр дахь шиг нэг байгаа түүнийг дээшлүүлсэн бол солид диз болох байсан. Анчи 3-ын тоогоо учраас фагаас 3 дахь нот нь олж байгаа гэсэн үг. За дараах нь
Сойл гэсэн нотны хасах зураг бол. Сойлосоо 6 толно. 1 2 3 4 5 6 ми болж байна. Сойл, ля, си, до, ре, ми. За энэ чинь ми нот. За хасах зураг хэдийн зайтай байдаг вэ? Хасах зураг хэдийн зайтай байдаг вэ? За тэгэхээр хэрвээ зайгаа тэмдэглэж хамжааг бол бүгдээрээ доогоос хасах зураг бодоод эхлэхэд болчихье. Энэ хоёр 0.5, 1 1.5, 2 2.5, 3 3.5, 4 4 бүтний зайтай авах юм бол хасах зураг байлтай юм байна. За тэгвэл бүгдээрээ сойлоосоо хасах зураг хайгаад болъё. Сойлоос хасах зураг 0.5, 1 1.5, 2 2.5, 3 3.5, 4. За энэ red izu mi bemol гэдэг нь бүгдээр одоо бодож байна. Яг энэ хад аргал нэр хүрээд ирлээ шүү дээ. Red izu гэж тэмдэглэх үү эсвэл mi bemol гэж тэмдэглэх үү гэдэг одоо бүгдээр яаж болох вэ гэхээр soil гэсэн нотносоо бүгдээрээ 6 нот тоолчих юм бол soil-осоо 6 1 2 3 4 5 6 mi. За биднес сая хайсаар явсаар ирэхэд энэ хад аргал нэр ирсэн. Тэгвэл одоо 6 нот нь mi байгаа учраас mi манд давцсан байх гэж үзээд мигээ доошлуулаад ми бимол болно гэсэн үг. За ингээ ми бимол. За сүүлийнх нь мигийн P5-ыг болно. Мигээс P5 буюу P5 маань өөрөө 3.5 зайтай байдаг. 3.5 зай. За одоо бүгд өөрөө үзье. 0.5, 1, 1.5, 2, 2.5, 3, 3.5 буюу шууд C гарч байна. Одоо тэгвэл энэ C мөн үгүй гэдэг бас 5 тоолоод олчихье. 1, 2, 3, 4, 5 C мөн байна. За интервал бол ийм л амархан. Ерөөсөө тэгш х хоорондынхын зайг нь энэ зайгаар олоод явуулдаг. Түүд бүгдээ интервал аягүй сайн ойлгосноор юунд хэрэгтэй вэ гэхээр цаашдаа нөгөө аккорд ойлгоход, аккорд сурахад, за семд аккорд гэж юу юм? Олон зүйлийн аккордуудыг яаж барьдаг вэ гэдэг хүмүүс маш их асуудаг. Түүд энэ бүхний сурахад энэ интервал гэдэг зүйл маш их хэрэг болно. За тэгээд цаашлаар магадгүй джаз, блюз, одоо джем шилсэн хийх, одоо өөр их инфляцаар одоо ингээд ай айлгуу тоглох эсвэл ай май зохиож тоглох өөрөө дуулдаг дууныхаа одоо ай май гэж өөрчлөлт дуртал энэ бүхэн энэ интервал хамгийн том суур хичээл юм шүү. За ингээд та бүхэн өнөөдөр интервалын хичээл таалагдсан байх гэж найдаж байна. Би өөрөөсөө заасан маш их баяртай байна. За ингээд дараагийн хичээлээр уулзлаа. Түр бака.